За, би одоо чихэр нуулаа. Yes, байна. Явъя. За, манай гэрийнхэн цэвэрлэгээ хийж гин. Ийм гоё. За, явах даа. Одоо миний чихэр байгаа х та. Явъя та. Тэгсэн чинь нэг Амина гэж. Аа, явъя, явъя, явъя. Надад 5 байх ёстой доо. Яахаар 3 байдаг лээ? Манайхаан энд дуугараад байсан байна. Миний чихрийг авч идэж. Миний чихэр хаана? Аль аль. Чи миний чихэр яаж байгаа? А? Яй. Дахиад зөх. Зэрэг байгаа юм. Яй. А? Яа, яа, энэ чи зэглээ зохиод байна штэ. Шармаж байгаа шүү. Вай. Э тэгнээс наад. Яа ялтаа наа бүр жигнэсээ зохиод байна гэж бодлоо. Яа, энэ гэхдээ жинхэнэ штэ, би зүгээр бичлэг хийж ирсэн штэ. Би минийхийг нь авъя. Чи өөрийнхөө чихэр бүгдийг нь өвөө эмээдээ. Өө ээж! А яа гүнжүүлээ. Хата миний чихэр. Ээж гүнжүүлээ, миний чихрнээс нэгийг хусчлаа. Хөдөө явж байгаа юм. Наа гадаад орож хөл нүцгэн яваад аягүй хэцүү юм аа. Өө яа гүн за би бичлэг хийгээ боллоо. Ийшээ далийцсан биш юм уу энэ лугаа. Тэр санагдаж байна. За. Аа. За, би газар нөгөө өөр явахгүй. Явахгүй манай. Таргаа авах юм уу? Тийм ч юм уу? Энэ бичлэгүүд хуцаараа хийдэг юм байлээ. За, бид өөр лүү гарлаа. За, өөр лүү гарлаа. Чихэр ус доор нэг чихэр унтсан. Тэр чихэр манай дүү галаад аймар болчих. Одоо миний одоо цаг юм 9:02 болж байна. Тэгээд эмээгийн утасны тэнэг 100% байна. Задалж идэж болдог. Ингээд задалж идэж болдог хаяа түгжээт. Ингээд Аа, алгинэ доод аймар салат. Одоо би дадалж харуулъя. Одоо надад 3 үлдээ 5 байсан. Тэгж байгаа 4 байх нь гайхаад. Яа, бичлэг дарах төгч шүү. Энэ цагааныг нь идэх ёстой. Баяртай.